Орон мэдрэг үзэгчдээ MBC-ний явсан мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс аймгийн түүх соёлын дурсгалууд номын нээлт боллоо. Татварын шинжилэл 2019 баруун үсгийн татварын албаны зөвлөгөөнд зохион байгуулагдлаа. 2019 он гарснаар аймгийн цагдаагийн газар 6598 зөрчил бүртгэгдсэн байна. Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга хадагтай Марина Карибе гүшигтэй улс аймагт ажиллаж байна. Ордын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчид Өрхангай аймагт зохион байгуулагдсан улсын аврах шалгаруулах тэмцээнд амжилттай оролцоод ирлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Улс аймгийн музейн нэрт зүтгэлтэн бямдорж байгаа Улс аймгийн түүх соёлын дурсгалууд номын нээлт өчигдөр боллоо. Энэхүү номны судалгааг 1964 оноос хийж эхэлсэн байдаг. Номонд ордын ксатны судалгааг наривчлан хийсэн бөгөөд үе үеийн судлаачдын гарын авалга болох ус бүтээл болсныг нээлтэнд оролцогчид онцолж байлаа. Улс аймгийн музейн нэрт зүтгэлтэн бямдорж байгаа Улс аймгийн түүх соёлын дурсгалууд номын нээлт өчигдөр боллоо. Түүхийн бит болон бит тус үеийг өвлөлн үлдээсэн судлаач бямдоржийн анхны номын нээлтэнд аймгийн засаг даргын 5 газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга Амраа боловсрол соёл урлагийн газар Ахмад багш нар оролцлоо. Соёлын бит болон бит тус үеийг болвол хойч үед өвлөн уламжлуулах, үлдээх, сурталчлах, түгээх, тэрийг сэргээн засварлаж хадгалах энэ үйл ажиллагаа бол бас засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан байдаг учраас энэ хүрээндээ бас засаг даргын нэг ивент хийсэн байгаа. Энэ бол зөвхөн одоо энэ хүний хийсэн бүтээлийн эхлэл. Цааш нь бол өргөжлүүлээд хийх маш олон одоо цуврал. Ингээд англиад үзэх юм бол энэ хүнээр нь одоо багийн ялангуяа баруун Монголын чиглэлийн түүхэн өв соёлоодын уламжлалыг бол маш их хэмжээгээр одоо судалсан, тэмдэглэж одоо хийсэн ийм зүйл бол энэ хүний бүтээлд бол байгаа учраас бид бүхэн энийг цаашдаа бас ном гаргах талд бас дэмжлэг үзүүлж ажиллана гэсэн ийм бодолтой байгаа. За энийг бид нар бас ЮНЕСКО олон улсын байгууллагын түүхний соёлтой холбоотой юм бас дэмжлэг үзүүлдэг учраас бид нар хандаж үзсэн. За тэр хүмүүс маань бас тавьж байгаа шаардлага нь бас арай нэг өөр өнцгөөс баг бүх одоо энэний номыг хэлэх зардлыг гаргалаа гэхэд баг өөрснийх нь одоо юуны бүтээл мэтэр аавн гих зэрэг одоо ийм бас янз янзын шаардлагууд тавигдсан учраас бид бүхэн энийг бас өөрөө өөрийнх нь мэдээж өр хөвгтөд нь өвлөн уламжлуулах тэр талд нь одоо дэмжлэг үзүүлж бидний одоо орон нутгийнхаа энэ чиглэлийнхаа түүхийг авч үлдэх ёстой гэдэг ийм бодлогын үднээс засаг дарга маань одоо дэмжиж бас энэ номыг гаргасан байгаа. За ингээл Монгол улс төдийгүй одоо дэлхийд одоо нэртэй одоо соёл судлаач манай бямдорж байгаагаас анхны одоо ном болох түүх соёлын Улс аймгийн түүх соёлын үйл хөдлөх дурсгалд номын нээлтийн ийм сайхан арга хэмжээ өнөөдөр бол бас амжилттай сайхан зохион байгуулагч байна. За манай бямдорж байгаа бол хэрэм манай одоо энэ ойрдын угсаатны зүүн бүхэл чиглэлийн одоо судалгааны дэг бол маань наривчилж одоо хийсэн маш их тийм гавьяатай одоо үгээр бол одоо хэлэхэд одоо багдмаар тийм их гавьяатай бас судлаач хүн гэдгийг бас бид бас энэ Монголын ард түмэн бас ойлгож байгаа. За энэнийхээ хэрээр өнөөдөр бол бид анхных нь нээлтэнд гарч байгаа энэ бүтээл бол соёлын үйл хөдлөх дурсгалыг одоо үе үеийн дэлхийн одоо судлаачдын одоо гарын авлага болох үз хүн оюутнуудын гарын авлага болох үз одоо Монгол улсад одоо анх удаа хэвлэгдэж байгаа ийм ном байгаа гэдгээрээ бас их онцлог байна. За ингээд цаашдаа бид нар бас энэ бямдорж байгаа бүтээлүүдээр бид нар бас шат дараалсан өвийн чиглэлээр бас одоо энэ номнуудыг бас хэвлүүлэх талаар бас бид бүхэн бас ажиллаж байгаа. Жишээ нь одоо энэ манай ойрдын одоо энэ угсаатны зүүн одоо хүмүүсийн эдэлж хэрэгжилж байсан хэрэглийн энэ арга аргачлалыг одоо яаж одоо хийдэг байсан арга аргачлалыг хүртэл одоо буулгаж авч үлдсэн ийм мундаг судлаач байгаамаа. Тэгээд энэ бүхнийг бол одоо бид нар бас хэдэн зуун жилдээ бас энэ өв соёлыг үлдэж авч үлдсэн цаашдаа бид нар одоо энэ дэлхийд дээр бас энэ өв соёлыг бас уламжлагтар хадгалагдаад явах энэ бүх үндэс суурийг тавьж өгсөн бямдорж маань бол бид нар бас өнөөдөр энэ нээлтэнд хүрч ирсэндээ бас их баярлж байна, талархаж байна.
Улс аймгийн түүх соёлын дурсгалууд номын судалгааг 1964 оноос 2002 онд хүртэл 38 жил тасралтгүй хийсэн бөгөөд судлаач Эрдэмт нь номынхоо судалгааг 1976-аас 1989 онд 570 гаруй хүнээс бичгийн судалгаа авснаас гадна тухайн үед амьдарч байсан 60-аас 90 настангуудаас судалгаагаа цуглуулсан байдаг. Энэхүү ном нь Монголын төдийгүй дэлхийн томоохон судлаачдын гарын авалга болоход бүтээл болсныг номын нээлтэнд оролцогчид онцолж байлаа. Өнөөдөр аавынхаа номын нээлтийг хийж байгаадаа баяртай байна. За манай аав 1964 оноос судалгааныхаа ажлыг эхэлсэн байдаг. За би зүгээр аавынхаа судалгааны сангаас нэг төвөр хийж үзье. 1976-аас 89 оны хүртэл манай аав 570 хүнээс яг бичил судалгаа авсан байдэ. Тэгэд одоо бодоод үзэхлээр 1964 оноос эхэлсэн гэхээр 2000 оны хүртэл бас нэлээд олон хүнээс судалгаа авсан байдаг. За энэ судалгаагаа бол тухайн үед амьдарч байсан 60-аас 90 настангуудаас аваад судалгаа авсан хүмүүсийнхээ овог нэр, нас хөөс, за яс үндээс хуучин шинэ харьяалтайг ингээд бичээд тэмдэглээд баталгаажуулаад баримтжуулаад ингээд аваад үлдсэн юм онцлогтой. За энэ нь бол ямар их хөдөлмөр цаг зав зарж яаж манай энэхүү түүх соёлын өвийг авч үлдсэн тодорхой харагдах болов уу гэж ингэж бодож байна. За тэгээд 2017-аас 18 онд манай засаг даргын дэмжлэгтэйгээр манай аавын 3 ном ингээд эмхтгэл дурсан байдаг. Тэгээд эхнийх нь ном ингээд та бүхний гарт хөрч байна. Ингээд биднийг дэмжиж байгаа манай аавын маань 40 гаруй жилийн хөдөлмөрийг үнэлж ингэж дэмжиж байгаа аймгийн засаг дарга Батсайхан, засаг даргын хамгийн газрынхан за тэгээд бид нэрийг энэхүү номыг бүтээхэд бол бас бидэнд тусалсан нийгмийн бодлогын хэлтсийн дарга Амраа, за нийгмийн бодлогын хэлтсийн соёлын мэргэжилтэнд Батсаяа, за музейн хамт олон, боловсрол соёл урлагийн газрын хамт олон, за тэр дундаа боловсрол соёл урлагийн газрын соёлын мэргэжилтэн найз уян цэцэгтэй Ахмад багш дэлэг гойдоо бас баярлснаа илэрхийлэх нь болов уу гэж бодож байна. 2017-оос 2018 онд засаг даргын дэмжлэгтэйгээр бямдорж байгаа 3 ном эмхэтгэлд орсон байдаг. Улс аймгийн түүх соёлын дурсгалууд ном нь бямдорж байгаа анхны бүтээл бөгөөд түүний өрхөөхөд цаашид түүний номны үргэлжлэл 20 гаруй бүтээлийг гаргах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дараагийн мэдээ Татварын ерөнхий газраас татварын шинжилэл 2019 бүсчилсэн сургалт зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр Улс аймагт баруун бүсийн 5 аймаг, Баян хонгор, Өвөрхангай аймгийн татварын албадын нэгдсэн зөвлөгөө нь зохион байгуулагдаж байна. Татварын албаны баруун бүсийн татварын шинжилэл 2019 сургалт зөвлөгөө нь Улс аймагт өнөөдөр эхэллээ. Зөвлөгөөнд баруун 5 аймагаас гадна Баян хонгор, Өвөрхангай аймгийн татварын албад оролцож байна. Уг сургалт зөвлөгөөний зорилго нь татварын хуулийн шинжилэл, түүний хэрэгжилтийг хангахаар хийгдэж байгаа технологийн шинжилгүүдийг танилцуулах, шинэ хуулийг дагалдан гаргахад журмын төслүүдэд санал авах болон албаны бусад чиглэлийн талаар сургалт мэдээлэл өгч санал солилцох юм а. Сургалт зөвлөгөөнд татварын ерөнхий газрын дарга Заяа Бал оролцож татварын шинжиллийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг өглөө. Баруун бүсийн татварын албадын зөвлөгөөнд 7 аймгийн 180 гаруй татварын улсын байцаагч нар оролцож байна. За Монголын татварын албанаас 2019 онд бүсчилсэн хэлбэрээр одоо баруун зүүн төвийн бүс гэсэн 3 бүст татварын албадыг хуваагаад одоо сургалт зөвлөгөө хийж байна. Энэ удаагийн сургалт зөвлөгөө бол татварын шинжилэл 2019 гэсэн нэртэйгээр зохион байгуулагдаж байна. За сургалтын маань зорилго нь гэхээр татварын хуулийн 3 сарын 22-нд батлагдсан татварын багц хуулийн одоо шинжлэгдсэн заалтууд мөн тэр хуультай холбогдсон гарах журмуудын хэлэлцүүлгийг хийх мөн татварын албанд шинээр нэвтэрч байгаа тайс буюу татварын удирдлагын нэгдсэн сан системийн сургалтыг давхар хийх зорилготойгоор сургалт өнөөдрөөс эхлээд бүсний дуустал хугацаанд зохион байгуулагдаж байна. За сургалтанд бол баруун 5 аймаг дээр Баян хонгор, Өвөрхангай гээд нийт 7 аймгийн татварын хэлтсийн ажилтны албан хаагчид, байцаагч нар мөн татварын ерөнхий газар гэсэн бүрэлдэхүүнтэй оролцож байна.
Татварын ерөнхий газрын дарга заяа бол татварын албанд одоо хийгдэж байгаа шинжилгээний ажлуудыг танилцуулж, хуулийн шинжилэл болон түүний хэрэгжилтийг хангах бэлтгэл ажлын хүрээнд хийгдэж байгаа татварын удирдлагын нэгдсэн системийн нэвтрүүлэлт, шинэ хуулийг дагалдан батлагдах 49 журамд санал авах зэрэг ажилд идэвхтэй оролцохыг онцлсан юм. Мөн татварын байцаагчдаа өндөр ёс зүйтэй хариуцлагатай хүний эрх, хууль ёсны ашиг сонирхлыг дээдлэн ард түмэндээ чин сэтгэлээс үйлчилж төрийн албаны нэр хүндийг эрхэмлэн дээдлэж ажиллахыг уриалсан юм а. Энэ жил усан хэмжээнд 900 км хатуу хужилттай зам ашиглалтанд оруулна гэж салбар яамнаас мэдээлж байна. 2020 он гэхэд нийслэл хотыг бүх аймагта хатуу хужилттай замаар холбохоор ажиллаж байна. Хэдийгээр төв суурин газруудыг холбох зам тавих нь нэн тэргүүний ажил байгаа ч тавьсан замаа засварл нь арчилж илүү чанартай олон улсын стандарт нийцсэн зам тавих чухал болоод байгаа юм а. Одоогоор усан хэмжээнд 1569 км зам тавих, 699 м урт бетон гүүр барих төлөвлөгөөтэй байгаагаас энэ жил 900 км замыг ашиглалтанд оруулж 500 м гүүрийг тавьж дуусгах юм байна. Аймаг орон нутгад замын 108 төсөл хэрэгжүүлж байгаагаас энэ жил 234 км зам болон 480 м гүүр тавих юм байна. Мөн жилдээ Багтаан баруун бүсийн буюу Багаалтай чиглэлийн 126.9 км, Байдраг чиглэлийн зам, мөн Ховд Баян Үлгийн чиглэлийн Баян Үлгийг тойрсон болон Сонгины чиглэлийн замуудыг ашиглалтанд оруулах юм байна. Завхны чиглэлийн 67 км Загстан замыг эргэжил хүлээл өгөхөөр зорилт тавина ажиллаж байгаа юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 1987 оны 12 дугаар сарын 7-ны өдрийн 112 тооцоо тогтоолоор жил бүрийн 6 дугаар сарын 26-ны өдрийг мансууруулах бодисын хэрэглээ хууль бусын эргэлтийн эсрэг олон улсын өдрийг зохион байгуулах болжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 2018 оны тайланд 15-аас 64 насны 275 сая гаруй хүн мансууруулах бодисыг наад зах нь нэг удаа хэрэглэж үзсэн гэх судалгаа гарсан байна. Дэлхийд дахинд мансууруулах бодис хэрэглэж байгаа 234 сая хүн байгаагаас дийлэнх нь буюу 163 сая хүн каннабис хэрэглэдэг ба 3 минут тутамд нэг хүн мансууруулах бодисоос шалтгаалж нас бардаг байна. Монгол улсад хар тамхи мансууруулах бодисоос иргэдийг хамгаалах нийгэмлэг 1999 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байна. Уг байгууллагын үйл ажиллагааны гол зорилго нь төрийн болон төрийн төс байгууллагуудтай хамтран энэ төрлийн гэмт хэрэг өвчлөлөөс урьдчилан сэргийлэх олон талтай сургалтыг иргэдэд хүргэх юм а. 20 жилийн хугацаанд 40 гаруй төслийг хэрэгжүүлж байна. Хар тамхиг судсаар тарьдаг 18 иргэн, татаж хэрэглэдэг 35 иргэн, мөс хэрэглэдэг 2 иргэн, архин дондсон 63 эмэгтэй, тамхины амралттай 300 иргэнийг тус бүр хор зуршлаас нь ангиж өгсөн байна. Хар тамхи мансууруулах бодисоос иргэдийг хамгаалах нийгэмлэг 2018 оны байдлаар нийт 969 хар тамхи хэрэглэгч бүртгэгджээ. Энэ бол зөвхөн бүртгэгдсэн хүний тоо 70 байдлаар дондох тохиолдолж байгаа юм. Жилээс жилд мансууруулах бодистой холбоотой хэрэг 30-аас 35%-аар өсөж байна. Гэмт хэрэгтэй холбогдогчдын 80%-ийг 18-аас 35 насны залуучууд эзэлж байгаа юм а. 2019 оны хагас жилийн байдлаар 109 хэрэг гарсан байна. Энэ нь өмнөх оныхоос 8.3%-аар өссөн зүйл тийм. Эдгээр хэрэгтэй 207 холбогддог шалгагдж байна. Хэрэгт холбогдогчдын 68.5% нь эрхэлсэн тодорхой ажилтгүй байгаа юм а. Шуудны илгээмж ашиглан улсын хилээр хар тамхи нэвтрүүлэх үзэгдэл сүүлийн жилүүдэд ихсэх хандлагатай байна. Манай улсад 2019 он гарснаас хойш энэ төрлийн 11 хэрэг бүртгэгдсэн байна. Мансууруулах бодисын хэрэглээ даамжирч байгаа нь нийгмийн эрүүл мэндэд сүргээр нөлөөлж, хууль бус гэмт хэрэг гарах их үүсвэр болж байна гэж цагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх албаны мэргэжилтэн хэллээ. Монгол улс 2018 онд 1 сая 860 мянган тонн шатхуун импортлсон байна. Үүнээс 950 мянган дизелийн түлш, 490 мянган автобензин юм а. Эдгээрийг нийт 102 аж ахуй нэгж импортлно. Жижиглэн болон бөөнөр худалдааж улс даяарх 1300 гаруй шатхуун түгэх станцад тараадаг байна. Тэгвэл шудраг өрсөлдөн хэрэглэгчийн төлөө газраас шатхууны үнэ, бүрдэлт ба чанар сэдвүүдийн зүйлгийг өчигдөр 39 байгууллагын 50 гаруй төлөвлөгчдийг хамруулан хийсэн байна. Монголын шатхуун хэрэглэгчтэй холбоо төрийн төс байгууллагын гүйцэтгэх захирал Сайнбаяр шатхуун худалдаалдаг компаниуд ашиггүй ажиллаж байна гэдэг. Гэтэл тэд өртөг үн дээр тоон тутамд юунд зориулагдах нь мэдэгдэхгүй
нэмэгдэхгүй 220 төгрөг нэмж худалдаалдаг. Манай холбоо зах зээлд бодогдож буй нефтийн үнийн талаар судалгаа хийсэн. Үүнээс үзэхэд дизелийн түвшний үн 2160 төгрөг, авто бензин 1750 төгрөг байх боломжтой байгаа юм. Энд худалдаалах компани ашиг тээврийн зардал орно. Тэгэхээр бензиний үн буурах боломжтой. Шатхууны үн өндөр байгаа товлогдуулан нефтийн нэмэлт бүтээгдэхүүн орж ирж байна. Манай улс жилд 260 мянган тонн авто бензин, дизель түвшний хэрэглээтэй ба 18%-ийг нь нэмэлт бүтээгдэхүүн буюу стандарт бус шатхуун эзэлдэг гэсэн тооцоо байдаг талаар яриллаа. Хурдмар өнөөч хүүхдийн хөтөлбөрийн төвчшгүй хэлбэрийн нэг бөгөөд засгийн газрын 2011 оны 303 дугаар тогтоолын хавсралтаар батлагдсан хүүхдийн хөтөлбөрийн төвчшгүй хэлбэрийг устгах үндэсний хөтөлбөрт хурдмар өнөөч хүүхдийн хөтөлбөр хамгаалал аюулгүй байдлыг хангах асуудлыг тусгайлан авч үзсэн төдийгүй ийм төрлийн хөтөлбөрийг эрхлүүлсний улмаас хүүхдийн амнаас эрүүл мэндийн хохирсон бол гэмбруутай итгэдээс нөхөн төлбөр гаргуулах эрх зүйн орчинг бүрдүүлэх зорилт тавьсан. Энэхүү зорилтыг хэрэгжүүлэх үүднээс мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас 2019 оны үйл ажиллагааны төлөвлөгөөнд Марунаач хүүхдийн аюулгүй байдлыг хангаж байгаа эсэхэд хяналт шалгалт хийх ажлыг орон даяар зохион байгуулахаар тусгасан юм а. Монголын үндэсний их өв соёлын нэг болсон хурдан орны уралдаан Уяачдын эрдэм ухааныг дэлхийн нийтэд зурчлан таниулах нь Монгол хүн бүрийн хувьд нэр төрийн хэрэг бөгөөд манай уяачид хурдан хүлгээс хойж үндэсний их баяр наадамда хүлэн мордоо уралдуулж айраг төв авч баясан цэнгэдэг уламжлалтай. Уламжлалт зан үйл болох цаг хугацаа нөхөж байна. Энэ үед Марунаач хүүхдийн эрүүл мэнд амнаас эрх ашигыг хамгаалах, аюулгүй байдлыг бүрэн хангах асуудал уяачид наадмын комисс Марунаач хүүхдүүдийн эцэгэх хяналт шалгалтын болон хүүхдийн байгууллагын нэн чухал үүрэг болж байна. Үндэсний их баяр наадмын тухай хууль орон нутагт болох хурдан орны уралдааны явцад Унаач хүүхдийн аюулгүй байдалтай хяналт тавьж ажиллах журам үндэсний морин уралдааны Марунаач хүүхдийн хамгаалалтын хувцас орны хэрэгсэлд тавих шаардлага MNS 6264/2018 стандарт зэрэг хууль тогтоомж хэрэгжүүлэх талаар аймаг нийслэл дүүргийн мэргэжлийн хяналтын газарт зөвлөмжийг хүргүүлээд байна. Улсын хурлын хүний эрхийн дэдхороноос хүний эрх ба эрүүл шүүлтийн асуудал хэлэлцүүлгийг өчигдөр зохион байгууллаа. Тус хэлэлцүүлэгт хуулийн байгууллагын төлөөлөл болон эрүүдэн шүүхийн эсрэг төрийн бус байгууллагууд оролцсон байна. Монголын хууль хяналтын байгууллагууд эрүүдэн шүүлтээс ангид байх эрхийг хэрхэн хангаж ажиллаж байгаас талаар мэдээллийг сонсож санал солилцож зөвлөмж гаргах юм байна. Хэлэлцүүлгийн улсын хурлын гишүүн хүний эрхийн дэд хорооны дарга оюун дээр нээж хэлсэн бөгөөд хүний эрхийг хангах нь зөвхөн төрийн бус хүн бүрийн үүрэг бөгөөд төрийн бус байгууллагууд хамгийн нөлөө бүхий платформ болж чадна гэдгийг илэрхийлсэн юм а. 2017 онд эрүүл шүүлттэй холбоотойгоор 51 гомдол мэдээлэл ирснээс 40 гомдол нь цагдаагийн албан хаагч 11 шүүхийн шийдвэр үүсгэх болон прокурорын байгууллагын албан хаагчдын үйлдэлтэй холбоотой байсан байна. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулах болонгаар үргэлжлэж байна. 2019 оны хагас жилийн байдлаар аймгийн цагдаагийн газарт 6598 зөрчил бүртгэгдсэн бөгөөд цогтугаар тээврийн хэрэгслээр жолоодсон зөрчил 201 бүртгэгдснээс 156 жолоочийн эрхийг 1 жилээр хасаж 45 жолоочийг эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээр баримтлах санал хүргүүлж шийдвэрлсэн байна. Манай аймагт цогтугаар тээврийн хэрэгслээр жолоодох, хурд хэтрүүлэх зөрчил буурахгүй байна. Мэдээллийн дэлгэрэнгийг тодруулах болонгаас хүлээн авч үзсэн. За Увс аймгийнхаа нийт иргэд жолооч зорчигч нартаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. За замын цагдаагийн дасгаас 2019 оны эхний 6 сард бүртгэгдсэн зөрчлийн талаарх бас товч мэдээллийг бас та бүхэнд хүргье. За эхний 6 сарын байдлаар нийтдээ 6598 зөрчил цагдаагийн байгууллагууд бүртгэгдсэн байна. За үүнээс согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 201 зөрчил бүртгэгдсэн. За үүнээс 156 жолоочийн эрхийг 1 жилийн хугацаагаар хасаж 45 жолоочийг эрүүг хэргийн анхан шатны шүүхээр баримтлах санал хүргүүлж шийдвэрлүүлсэн байна. За мөн 6326 жолоочид бэлэн бос торгуулийн төхөөрөмжөөр арга хэмжээ тооцож ажилласан. За улсын хэмжээнд орон нутгийн зам хөдөлгөөний соёл арга хэмжээ
4 сарын хугацаатай ийм арга хэмжээ ихэлсэн байгаа. За энэ арга хэмжээтэй холбоотой улсын чанартай авто замуудад байнгын пост гаргаж аль багш нарыг ажилуулж байна. За өөрөөр хэлбэл хяргас нуурын цагдаагийн постод 2 аль багшийг 24 цагаар ажилуулж байна. За мөн улсын чанартай зам дагуу байрлалтай сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нарыг мөн энэ арга хэмжээний өрөөнд бас замын хяналт шалгалтаар бас ажилуулж байна. За ерөнхийдөө жолооч нарын гаргаж байгаа хөвчлэн гаргаж байгаа зөрчлүүдийн талаар бас ярих юм бол аймгийн төвөөс гадагшаа чиглэлтэй замууд дээр хурд хэтрүүлэх асуудал бол бас их байна. Хурд хэтрүүлснээс болж бол осол аваар бол бас их гарах хандлагатай байдаг. Тийм учраас жолооч нар маань бас хурдаа тохируулах шаардлагатай. Замын цагдаагийн алба хаагч нар маань замын аль хэсэг дээр бол энэ зөөврийн хурдыг бол ашиглаж хурд хэмжинэ. Тэгэхээр энэ орон нутгийн чанартай автозамд бол 80 км/цагаас дээш бол хурдтай явахыг бол хориглдог байгаа. Энэ дээр бас жолооч нар маань маш сайн анхаарах зайлшгүй шаардлагатай байна. За эхний 6 сарын байдлаар мөн зам тээврийн ослын улмаас хүний амнаас огөрсөн 4 тохиолдол гарсан байна. 4 хүний амнаас огөрсон ийм харамсалтай хэрэг гарсан байна. За үүнээс тээврийн хэрэгслээс үүдэлтэй ослоос болж 2 хүний амнаас, за мотоциклээр одоо хамгаалах малгай хэрэглээгүй, дээр нь согтууруулах ундааны зүйл хэрэгсэн үедээ зам тээврийн ослолт орж 2 хүн амнаас алдсан хэрэг бүртгэгдсэн байна. За мөн энэ хүүхэд буруу тээвэрлж байгаа асуудал бол ерөөсөө таслан зогсоогдохгүй байна. За бид нар хэдийгээр хүүхдийг зориултын суудал дээр суулгаж явах, 10 хүртэлх насны хүүхдийг зориултын суудал дээр суулгах, мөн хамгаалах бүсийг хэрэглүүлэх энэ асуудал дээр жолооч нар маань бас нэлээд сайн анхаарахгүй бол хүүхдийг урдтал дээр одоо үүр дээрээ суулгаж явах, за мөн олон хүүхдийг одоо нэг дор нэг машинд ингэж хэтрүүлэн тээвэрлэх ийм зөрчлүүд бас нэлээдгүй бүртгэгдэж байна. Энэ дээр бас жолооч нар маань бас анхаарах зайлшгүй шаардлагатай. За мөн тэмдэглэлийн заалт зөрчиж байгаа энэ асуудлууд бас мөн их байна. Өөрөөр хэлэх юм бол энэ гэрэл төхөөс одоо зөрчиж байна, улаан гэрлээр гарч байна. Эсвэл бол зүүн гартал руу ирэх сум заасан байж хат чигээр явах гэх мэтлэнгийн энэ гэрэл төхөө зөрчснөөс болж бас жижиг зөрчлүүд, ослууд бас бүртгэгдэж байна. За мөн төр зогсохыг хоригдсан газар дээр одоо хүн буулгах, суулгах ийм асуудал бас нэлээдгүй бүртгэгдээд байна. Өөрөөр хэлэх юм бол манай дээр бадрахын гудамж гэж яригддаг. Манай 64-ийн 11-ээр одоо Монгол Ардын Хувьсгалт намын энэ байрны энэ талбай энэ хэсгээс ахуулаад доотлын өгөөмрийн уул зүр хүртэл бол төр зогсохыг хоригддаг байгаа. Тэгэхээр энэ дээр бол төр зогсохыг хоригдсан газар огт зогсохгүй л гэсэн үг. Зогсохгүй явж өнгөрнө. Гэтэл энэ дээр бол бусдад цаад учруулад энэ нарийнхан зам дээр машина тавьж байрлуулчаад жолооч нар маань дэлгүүр оршоо хийсдэг. Ийм зөрчил бас нэлээд гарч байгаа учраас энэ дээр маань жолооч нар анхаарах шаардлагатай. За мэдээж хэрэг согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил маань нэгдүгээр санкцийн хувьд нэлээд өндөр санкцтай. 1 жилийн хугацаагаар тухайн жолооч эрхээ асуулна гэдэг чинь өндөр санкцтай. Дээр нь энэ зөрчил гаргасан жолооч бол 400 мянган төгрөг 401-жээр торгуулах. Өөрөөр хэлбэл тэр жолоочийн бас тодорхой хэмжээгээр бас хөрөнгө санхүүтэй холбоотой асуудал яригдана. Дээр нь бусдад аюултай байдал учруулж байна. Тэгэхээр согтуугаар тээврээс жолоодох энэ үйлдэлийг бол хүн болгон анхаарч хэрвээ согтууруулах ундаан зүйл хэрэгэлсэн л бол тээврээс жолоодохгүй байх. Эсвэл бол эрүүл жолооч дуудаж тухайн өөрийнхөө тээврийн хэрэгслээ жолоодуулах энэ арга хэмжээг авахгүй бол өөрийн болон бусдын эрүүл мэнд амь насанд бол аюултай занал хийлж байгаа асуудал гэсэн үг. Энэ дээр л маш их анхаарах хэрэгтэй. Согтуугаас үүдэлтэй зам тээврийн ослууд бас нэлээдгүй бүртгэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо үйл хөдлөх, биет мөргөж одоо зам тээврийн осол гаргаж байгаа энэ асуудлууд бас ер нь бас л таслан зогсоогдохгүй л байна. Тэгэхээр энэ дээр бас анхаарах шаардлагатай байна. Жолоочийн үнэмлэх бол хэвлэгдэж байгаа. Хэвлэгдээд одоо манайд ямар ч сан энэ оны 2 сараас өмнө өгсөн хүмүүсийн үнэмлэх бол ирсэн байна. За 2 сараас хойш өгсөн үнэмлэх бол хараахан хэвлэгдэж ирээгүй байна. Улсын хэмжээнд бол нөгөө хэвлэлт бол ачаал ихтэй байгаа учраас жоохон цаг хугацаа алдаж байгаа ийм асуудлууд бас байгаа. За манай жолооч нар хэрэг үнэмлэх солиулахаар өгсөн бол түүц машин гэж байгаа. Энэ түүц машинаас нөгөө хурууны хийгээрээ лавлгаагаа аваад бас
тэр лавлгааны хүчинтэй хугацаанд бол тээвэр хэрэгслэж болоодч болно. За хөдөө орон нутагт одоо иргэд маань одоо аял зугаалгаар явах. За амралтын цаг эхэлсэнтэй холбоотой энэ аял зугаалга амралтын газруудыг зорих энэ тоо бол ихсдэг. Энтэй холбогдуулаад хамгийн гол нь жолооч аюулгүй байдлаа хангаж явах ёстой. Тэр хамгаалах бүсээ, зориултын суудлаа, дээр нь техникийнхаа бүрэн бүтэн байдал, энэ дугуйныхаа энэ хээний илэгдэл хорогдол бүх юмаа бас сайн тооцож явах хэрэгтэй. Ер нь аюулгүй байдлаа хангах шаардлагатай, хурдаа тохируулах хэрэгтэй. Энэ бүхнийг бас жолооч нарт анхааруулж хэлье. Дараагийн мэдээ Монгол Улсын их хурлын дарга Зандан шатрын урилгаар Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга хадагтай Марина Корбей гүшээтэй тэргүүтэй төлөөлөгчид Монгол Улсад албан ёсны айлчлал хийж байна. Айлчлалын хүрээнд энэ сарын 26-наас 29-ний өдрүүдэд Үс аймагт ажиллахаар хүрэлцэн ирлээ. Монгол Улсын их хурлын дарга Зандан шатрын урилгаар Швейцарын холбооны улсын үндэсний зөвлөлийн дарга хадагтай Марина Корбей гүшээтэй тэргүүтэй төлөөлөгчид Монгол Улсад албан ёсны айлчлал хийж байна. Айлчлалын хүрээнд энэ сарын 26-наас 29-ний өдрүүдэд Үс аймагт ажиллахаар хүрэлцэн ирлээ. Зочдыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, аймгийн засаг дарга Батсайхан болон Хилтэц агентлагийн дарга нар хүлээн авч уулзна. Хоёр талын харилцаа хамтын ажиллагааны талаар болон сонирхсан бусад асуудлаар харилцсан санал солилцлоо. Швейцар улс манай улсын хүнсний аюулгүй байдлыг хангах хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх, эдийн засгийг төрөлжүүлэх мэргэжлийн боловсрал, сургалтыг бэхжүүлэх, нутгийн захиргаа иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, засаглалыг сайжруулахад чиглэгдсэн олон тооны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг бөгөөд энэхүү айлчлалынхаа хүрээнд орон нутагт хэрэгжиж буй төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн явцдаа газар дээр нь танилцсан юм а. Дараагийн мэдээ энэ сарын 22-наас 23-ны өдөр Урхангай аймагт зохион байгуулагдсан бага насны ангиллын улсын аврах шалгаруулах таквондогийн тэмцээнд Улс аймгийн ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны 13 тамирчин оролцож 1 алт 3 мөнгө 3 хүрэл медаль хүртэн амжилттай оролцоод ирлээ. Таквондогийн 2019 оны бага насны улсын аврах шалгаруулах тэмцээн 6 дугаар сарын 22-наас 26-ны хооронд Урхангай аймагт амжилттай зохион байгуулагдлаа. Тус тэмцээнд Улс аймгаас ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны 13 тамирчин амжилттай оролцоод ирлээ. Тус тэмцээн нь А, Б 2 зэрэглэлээр зохион байгуулагдсан бөгөөд А зэрэглэлд 1 жилээс дээш хичээлсэн тамирчид өрсөлдсөн бол Б зэрэглэлд шинээр хичээллэж эхэлсэн тамирчид оролцсон юм. Улсын аврах шалгаруулах таквондогийн тэмцээнд 38 байгууллагын 680 гаруй тамирчин хурд хүч авахал цамбаа сөрн өрсөлдсөн байна. За манай ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны олимпийн таквондогийн тамирчид маань сая Урхангай аймгийн Нарва хэр хотод зохион байгуулагдсан бага насны улсын аврах шалгаруулах тэмцээнд нийт 13 гүний бүрэлдэхүүнтэй яваад 1 алт 3 мөнгө 3 хүрэл медаль хүртлээ. Тэгээд бид нар бол цөөхөл энэ тэмцээнд оролцлоо. Гэхдээ тамирчид маань сайн байсан, бас 50% медаль авчлаа. Тэгээд нийт бид нар бас дэмжиж явуулж өгсөн тамирчдын эцэгчүүдээс бас баярлалаа. Тэгээд бид нар бас дэмжиж хамтран ажилладаг Улс аймгийн бас орон нутгийн телевизүүд болох MBC хамаа телевизүүдтэй бас баярлалаа. Тэгээд болвол эх жилийн бага насны улсын аврах шалгаруулах тэмцээнийг Улс аймагтаа хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд энэ дээр бас бид нар бол сайн бэлдэж эх жилийнхаас улсын аврахыг Улс аймагтаа хийж бас улс нутагтаа бас анхны улсын аврах шалгаруулах тэмцээнээс зохион байгуулах тийм хүсэлтэй байгаа. Тэгээд энийг бас бид нар цааш уламжлаад явна. Тэгээд бид нарыг бас дэмжиж хамтран ажилладаг нийт албан байгууллага хөв хүмүүстээс баярлал талархснаа илэрхийлье. Энэ жил бол бас зэрэглэл бол А, Б гэдэг ерөнхийдөө 2 зэрэглэлд хаваагаад А зэрэглэл бол жилээс дэш хичээлсэн хуучин тамирчид маань оролцож байгаа. Б зэрэглэлд бол жилийн дотор ерөнхийдөө орсон тамирчид маань А, Б гэсэн 2 ангиллаар нийтдээ бол 38 байгууллагын 680 гаруй тамирчид бол энд бол хурд хүчээ сорж өрсөлдсөн. Тэгээд эндээс бол манайд нийт бол 13 тамирчид оролцоод ирлээ. Нийт бүх тамирчидтай бас дараагийн шинэ тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. Би 2019 оны бага насны улсын аврах шалгаруулах тэмцээнээс алтан медаль авсан. Өрсөлдөгч нар маш сайн байсан. Улсын аврахт 3 дахь жилд оролцож. Өмнө 2018 онд медаль авч чадаагүйсэн, өнөө жил алт авсан. Тэгээд дасгалжуулсан 100 гаруй багш олон тусал дэмжсэн ээж аав таньдаг бүх хүмүүстээ баярлалаа. Би тэгээд улсын аврагын тэмцээнд анх удаага явж байгаа. Бэлтгэлтэй дөгөж шинээр явж гисэн. Тэг
хүрэл медаль хүртсэн. Тэгээд бэлтгэсэн багш 100 гаруй багштай баярлалаа. Тэгээд энэ тэмцээнд явхад зардал мөнгийг дааж мөнгө төгрөгийн төлсөн эцэг эхтэй маш их баярлалаа. Тэгээд бэлтгэлийнхаа бусад медаль авсан бүх хүүхдүүдэд баяр хүргэе. Таквондогийн 2019 оны бага насны улсын аваргад орсон манай аймгийн тамирчид 1 алтаа 3 мөнгө 3 хүрэл медаль хүртсэн. Амжилттай оролцоод ирсэн байна. Дараа жил улсын аварга шалгаруулах тэмцээнийг манай аймагт зохион байгуулах юм байна.